Монгол орн бол газар нутгийн хэмжээ бүс томтой. Учраас бид нар бүс нутгийн бүсчилсэн судалгааны төв болон мод үржүүлэг үрийн төвийг бид нар байгуулах хэрэгтэй гэж би энэ сургалтын дээрээсээ ирээд санаа төрж бол сая та бүхэнд ярьсан байгаа. Би нэг солонгосын энэ борлуулалтын систем манайд бол бас тарцуулах үржүүлээд байгаа бол борлуулалт хамгийн их асуудалтай байдаг. Тэгээ энэ шийдлийн талаар асуусан чинь ер нь бол тухайн бүсээр аймагаараа төлөвлөгөөтэй ойжуулалтыг хийдэг. Тэр төлөвлөгөөнийхөө дагуу тарцуулагчийнхаа захиалгыг хувийн хвшил бол энэ улсынхаа газруудад захиалга өгчдөг учраас захиалгын дагуу мод үржүүлэг нь явдаг. Тэгэхээр борлуулалт нь тодорхой байна гэсэн. Энэ систем нь бас бидэрт их таалагдлаа.